хандив гэдэг нь ямар нэгэн үйлсийн төлөө зохион байгуулжгүй мөнгө, мөнгөн бус үйлчилгээ, эд хөрөнгө цуглуулах компанид ажил юм. Тухайн нэвтэмшигчийн үзэл бодол үйл ажиллагааг нь дэмжиж байгаагаа илэрхийлэн мөнгөн болон мөнгөн бус хэлбэрээр хандив өгч болно. Хэрв хандив өгч дэмжлэг үзүүлснийхээ хариуд давуу байдал олж авах элдв ашиг сонжоо хүртвэл хандив биш авилгын хэлбэр болох нь бий. Ер нь хандив нэрээр хэл ахуйл өгөх эрсдэл байдаг учраас хандивын үйл ажиллагааг ил тод болгох хямлт тавьж байх хэрэгтэй байдаг. Нөгөө талаас аливаа нам эвсэл нэр дэвшигч нь хууль тогтоомжийн дагуу намынхаа санхүүжилт болон сонгуулийн зардлын тухай тайлан мэдээг үн шударгаар гаргаж эрх бүхий хяналт шалгалтын байгууллагад мэдүүлэх үүрэгтэй. Тийм учраас нэр дэвшигчид хуулиа биелүүлж шударгаар өрсөлдөв. Харин иргэд бид сонгуульд идэвхтэй оролцож хариуцлагатай сонголт хийв.